Өдөр болж байна. Olympus Latte Vino to make some. Cheers. Нас амьдрал шал өөр. Өглөө босоод бүх юм нар хүртэл над дээр айгүй өөрөөр тусаж. Харин хэлээд байгаа цэцгэлдэг нас. Ингээ бүх юм дахиад шинээр ингээ старт хийчихэж байгаа байхгүй. Бид гурав сет меню авсан. Гоё юм дээ энэ шарсан. Chicken set. Chicken, хүмүүс салат. Энэ chicken-ийн гадна тал нь ямар гоё crispy шарсан байна. Бүрийн тайзан дээр алхаж байгаа юм шиг алхаарай. За залуу бас ийм цэцэг авлаа. Tropic National Lemongrass. Happy birthday. Enjoy. Thank you. Happy birthday to you. Ямар байдаг вэ? Бид гурав салхинд гарангаа загасчлаа явах гэж байна. Тэрийг аваад барих ширээ. Доны яах жаалаа? Тэгээ би загас барих байгаа. Ингээ бараг болчихлоо шүү. Одоо кофегоо бэлдье. Үгүй би аймар гоё кофе идэх. Тасаас үү? Болоогүй юу? Үүд болохоор смути. Яг заа. Яг уу? Тэгэл. Миний гийз үдээ. Наад нь ямар юу тавь? Хоёр латте, нэг watermelon smoothie. Ингээл гэртээ бэлтчихэж юм да. Энийг одоо гаднаас авах юм бол 22 3 за 25 доллар болно заяа. Тэгэхээр ингээл гэртээ нэг 5 доллараар ингээл мөс аваад болоо. Энэ л аймар зөв хөрөнгө оруулалт байгаа манай гэрийн. За сайн уу? Юу байцгаана? Тогтууна. Чи юу хийж гин? Бид гурав өнөөдөр гоё хагас өдөр гадаа халуун байна. 32 градус. 32 градус байна. Тэгээ бид гурав гоё салхинд гарангаа хүүтэйгээ загасчлахаар явах гэж байна. Загас барьж болохоор газар. Тэгээ бас хажуудаа бичтэй, далайн эрэгтэй. Юунд ярих юм байна уу? No comment. <laughs> Манай нөхөр ер нь ярих дургүй жоохон харуулъя. Тэрээр үсээ засуулаагүй байгаа болохоор камеранд харагдах маш дургүй байна. Уг нь энд. Энэ шилийг ингээ аваад тэгээ удаагүй байсан чинь ингээ энэ нь ингээ аймар алцгар болчихсон байхгүй юу. Тэгээ бүр ингээ тогтохоо байлаа. Тэгэхээр нөгөө авсан дэлгүүр дээр очиод ингээ ийм болцсон ингээ тэгсэн чинь янзлаад өгье гээд. Тэгээ авчаад одоо нэг бараг 2-7 хоногийн дараа ингээ солиод өгч байгаа байхгүй юу. Бараг шинэ ингээ хийсэн ч гэсэн ингээ стил юм алцгар байгаад байна. Гэхдээ нөгөө арай миний хуучин шиг ойчоод байхгүй юм байна л даа. Энд гэхдээ нэг гоё юм нэ штэ. Одоо ямар нэг юм ингээд том дэлгүүрээс авлаа гэхэд сарын дараа хэзээ ч за яг сар дотроо ч юм уу да ингээд ийм болчлоо тийм болчлоо гэхэд ахиа шинийг ингээ явуулдаг. Надад ер нь тэгсэн хэд хэдэн experience байгаа. Одоо энэ шил байна. Би бараг нэг сар хэртэй хэрэглэчхээд тэгээ алцаачихлаар нь очиод ингээ шинэ болгоод авцсан. Аа бас Stanley-гийн аяга байна. Эндээ ингээд ингээ халцарсан байхгүй юу? Бас нэг сар хэрэглээд ингээ халцарсан юм. Тэгэхээр авсан онлайнаар захиалсан, тэгээд Stanley рүү мэйл бичсэн чинь над руу ахиа шинэ аяга явуулсан. Тэгээ би ингээ хоёр аягтай болсон байдаг. Нэг юу байгаа. Одоо энэ бичиж байгаа камер байна. DJI-ийн Osmo Pocket 3-ыг аяллаар явахынхаа өмнө аваад тэгээ аяллаар явахдаа 14 хоногийн турш хэрэглээд, эдлээд, унагаагаад жоохон муухай эдэлсэн байдгийн. Тэгээ айгүй аймар халаад байхаар нь очиод ингээд аймар халаад байна гэж хэлсэн чинь тэр дор нь бүр шинэ цоо шинэ хайрцагтайг дахиад өгсөн байдгийн. Гэхдээ Osmo ер нь халдаг юм билээ. Ер нь халдаг. А гэхдээ миний өмнөх болохоор бүр арай л дэндүү ингээ асаагаад нэг 5 минут болохгүйгээр шууд халдаг байсан. Одоо энэ болохоор зүгээр шинээр сольж авсан маань зүгээр. Гэхдээ бас нэг 20 30 минут болоод халнаа хална. Хаашаа явж байгаа ярих уу? Манай хүүхд 5 нас хүрэж байгаа. 5 үгүй ээжээ 5 хуурсан штэ. Аа тий, 5 нас хүрсэн. Тэгээ 5 нас хүрчихлээр бүр шал өөр болдог юм байна. Маш ухаантай, маш ажилтай, шууд аяг угаагаал тий кофе хийж өгсөн. Угаасан хувцаа дэлгэсэн. Өөр яалаа. Бас угаалгын машинд хувцсаа хийсэн. Гэрийн ажилд бол одооноос маш сайн сургаж байгаа. Тэгэхгүй бол болохгүй. Арай эртөө. Зүгээрээ ер нь багаас нь юм хийд хүн болох багаасаа гэдэг сайхан үг байна даа. Тэр чинь ер нь аягүй үнэний ортой шүү. Өө энийг авах авъя хөөе. Мартаад энэ шилнийхээ юмтай л яриад байгаа юм шиг. Газ мас барих газрууд нь ер нь манай гэрээс нэлээд хол байдаг болохоор миний хүү жоохон удаан явдаг байхгүй юу? Тийм болохоор амралтын өдрөөр явдаг байхгүй юу? Чи ингээд одоо гаръя гэд ээж аваагаа тэгээд байдаг шин. Очих газар хүртэл 26 минут дуу байна. Бүх машинууд ямар аймар ойрхон харагдчихэв. За бид гурав нөгөө спотон дээр ирсэн. Загас баригдаасай. Аа. Битүү л хүүхэдтэй хүмүүс байна даа. Амралтын өдөр гоё өнгөрөөж байгаа маа. Хүүхдүүд загас бариад энэ цүнхэн доороо ингээд загас нь барьсан загасуудаа хийчих. За миний хүү одоо энэ доор бол загаснууд зөндөө харагдаж байна. Миний одоо аваа. Аймар том загаснууд байна шүү. Тэгэл битүү загасчилж идэм шүү дээ. Яаж энэ хоёроо? Загас ирж гин үү? Ийм л хөөрхөн дуртай байгаад байгаа юм дээ. Танд ямар вэ? Загасаа барьчвал аймар гоё даа тий. Ийм cheesecake хийсэн, энийг амсаж үзье. Зүгээр л. Тараг бичээ хоёр л шүү дээ. Ямар нараа. Бол тарган дээрээ янз бүрийн юм холих байсан юм болов. Би зүгээр яарал тарган дотор ингээ печеньнүүдээ дүрээл тэгээ дээр нь ингээд соус. Жоохон туршлагагүйдаад яг тэр нөгөө загас барих өгөөшөө яг яаж хийх ёстойг нь сайн мэдэхгүй л байгаад нь том хийгэнгүүд нөгөө загаснууд нь тойруулж идчихэл тэгэл яваад өгöd байгаа байхгүй юу? За бид гурав ямар ч загас барьлаа. Оо! Вау! На гэгээнт нь гараа хасах чи чи. Ямар юм бэ? Загас. Чи энэ дээр нь хүрч үзтээ. За би хүрье. Чи хүрч үзтээ. Чи хүрээгүй. Чи хүрч үзтээ аваа. Хүрч үзтээ аваа. Аваа хүрээрээ. За одоо ингээд Донди өөрөө ус руугаа юм те. Аа би өөрөө ус руугаа. We got a fish. Oh. Yeah. Гурав түрүүнээс хойш энд ингээд үзээл байхад загас барьж чадахгүй ингээд байгалсан байхгүй юу. Тэгээ тэнчээнээс нэг хүн харсан юм уу яасан тэнд нэг хүн байна. Бид гурав дээр ирээд тэгээ юмын маань энэ уургын маань засаж өгөөд тэгээ хүнээс ингээд нэг юм аваад урд нь хийж өгөөд тэгсэн чинь бүр аймар хурдан загас баригдчихдیں۔ Бид гурвын учир нь нэг өөр л байгаасан юм те Донди. За тогтооно загас барьсан сэтгэлээсээ хуваалцаарай. Ямар Би тэр ийшээ загас барьсан. Ингэсэн би ингээ аймар хурдан барьсан те. Гоё юм байна те Донди. Бай бай. Энэ shrimp авчлаа. Shrimp. Тэр уснаас. Чи юу яаж авсан юм? Атлаас авчлаа. Атлан өмтэй. Чамайг загас үргээгээд байх юм аа. Do you know? Хадаа ингээд үү? Ингээд Одоо загасаа барихаа болиод жоохон амаръя даа. Эхлээд би. Донди аа. Тийм нөө хайч байгаа. Хөөш, хөөш, хөөш чи жоохон байсан чи ийм хурдан том болчих яах вэ?